Хүмүүсийн ер нь гаргадаг алдаанууд их ажиглагддаг. 20 хэдэн наснд бол хүн их эрч хүчтэй байдаг. Тэгээд тэр үед нойргуудлын улс суурь тавигддаг шүү. Нэг ч өдөр гинт нойргуудчдаг юм бишээ. 20 хэдэн насны амьдралын буруу хэм маягаас тэр эрч хүчэндээ найдаж дандаа ийм эрч хүчтэй байх юм шиг явснараа 30 40 насныхаа сэтгэлийн архаг стресс, сэтгэлийн хямрал, мэдрэлийн архаг ядаргааны улс суурийг тавьдаг шүү. Бид нэр амжилттай бай гэж бүгдээрээ л боддог. Сайн ажиллая, сайхан зан ааштай бай, аз жаргалтай бай гэж бүгдээрээ л боддог. Энэ аз жаргал гэдэг зүйлийг мэдрэхийн тулд бид нэр сэргэлэн, цовоо, ажиллагаа сайтай тархитай байх хэрэгтэй шүү дээ. Бүгдээрээ л эд эрхтний хувьд бие махбодын хувьд эрүүл сарвал урт удаан наслая гэж боддог. Тэгвэл энэ эд эрхтний маань, нүдийн маань, чихийн маань, зүрхийн маань ажиллуулж байгаа гол эрхтэн бол тархи байдаг. Тэгэхээр тархи өдрийн турш маш их ачаалал авч, маш их энерги зарж ажилдаг. Энерги нөхдөг хугацаа ердөө шөнийн 22 цагаас тэг 2 цагийн хооронд л нөхдөг. Утсаа өдөр болгон бид нэр цэнэглээд маргааштай ашиглагддаг тайл ер нь төстэй юм шүү.